Залуу. Хай, сайн байж байгаа. Идо, идо, уу. Ура, сайн ажид манай зориулж байгаа шүү. Ай, сайн. Эй, чуузаа. Эй. Наашир, наашир. За, танай манай баялдаваа. Аа? Хэзээ? Биш аа, биш, биш. Хэрвээ дан хэвнэ. Танай хэдэн цэрэг байна? Танай хэдэн цэрэг байна? Манай цэргийн тоо юу? Тий. Таймаг. Хэрэг? Яг хэдэн байна? Тав. Тав? Ард нь хоёр тэртэй. Их олон тоо. Хэдэн? 500. Оо. Танай манай хоёр байлдахад манайх хэдэн зэрэг байна? Манай. Данчаад. Манай нэг миллиард цэрэг байна. Зөвхөн цэргүүд нь үү? Цэрэг, зөвхөн цэрэг. Нэг миллиард байна. Тийм их үү? Өшөө зөндөө зөндөө байна шүү. Одоо тэд нар чинь одоо хаана оршуулна? Аа? Йоо. Энэ ч удахгүй бүгд өөхөх байх аа. Хичээлээ хийдэ намайг хараад яах вэ? Хичээлээ хийж нэг юм ойлгохгүй байна. Юу ойлгохгүй байгаа? Гэргий гэж юу гэлтий? Гэргий. Тий? Гэргий гэдэг чинь амархан. Нэг сайхан хүүхэн гэрт нь орж ирээд гэрийн гээгүүлчлээ гэсэн үг те. Нэрлэсэн. Тэгвэл яагаад авгай гэж нэрлэсэн? Тэр чинь муухай хайртай хүнийг хэлж байгаа юм аа. Ав авчхаад дараа нь гай гэж байгаа. Аа. Тэгвэл нөхөр гэж юу гэж байгаа? Дутуугаа нөх дараа нь өрөнд орноо л гэсэн үг дээ нөхөр. Тэгвэл юм ээ. Нууц амраг гэж юу юм? Үгүй чи чинь хичээл хийгээд байгаа мó юу хийгээд байгаа? Үгүй харин хичээлээ хийгээд байна. Танай сургуульд ийм юм өгч байгаа юм уу? Тий. Үгүй юм замбраагүй болж. За. Нууц амраг гэдэг чинь вэ штэ. Яа тосоогооч! Ээ минь мартчихвэ. Яа тосоогооч! Яа. За болчихлоо болчихлоо. Яа тосоогооч. Яа тосоогооч. Хаашаа. Яа тэнгэр минь. Таг мартчих. Баярлалаа. Аваа явж. Сайн байна уу та? Хүй хунга. Хүй, яха. Яха гэн. Хүй. Өөрөө буух уу? Чамд ямар хамаатай юм? Над чамаагүй л дээ. Гэхдээ хэн наха юу би буух гэсэн. Хүй, би буух гэсэн юм аа. Над ямар хамаатай юм? Юу гэсэн үг юм бэ? Хөөш. Энэ ад чи хүмүүс буух гэдэг шүү дээ. Чи ч ямар хамаатай? За тийм ээ тийм. Тоги, чи надад хайртай юу? Хайртай. Харин чи надад хайртай юм уу? Би чамдаа хязгааргүй хайртай шүү. Үнэн үү? Үнэн байлгүй яах юм? Нээрэн үү? Нээрэн би чамгүйгээр энэ хорвоор үнэхээр төсөөлж чадахгүй. Нээрэн шүү хайртай. Тийм. За уучлаарай хоолоо Чинийхээ хацар дээр өмсч болох уу? Тийм. Нөгөө хацар дээр. Би чиний эрүүн дээр ч өмсье. Тэгэлгүй яах. Үнсэх нь битгий би чамайг За уучлаарай ямар хоол авах юм? Тийм үү? Тийм. Нээрэн үү? Нээрэн би чинийхээ нүдийг идмээр байна. Чамайг идмээр. Би чинийхээ давхраад алаг нүдийг бүр гүлхээд идмээр байна. Би чиний энэ хоёр чихийг огтлож идмээр. Огтлоод байхдаа яах гэж хай? Би чиний хамрыг чинь идье. Би чиний чихийг идье хайртай. Би чамайг огтлож идье. Би чи идмээр. Идмээр хайр. Би ч гэсэн идмээр. Хоёулаа идье. Тэгэл идэлцээ. Бүр хоёулаа өдөр шөнө бүтэн хэдэн жилээр идэлцээ. Хайртай. Уучлаарай. Та хоёр идэлцэж дууссан бол одоо уух юмаа захичихгүй. Аа? Торгов, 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 торгов. Торгов, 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 торгов. Торгов, торгов. 2 литр тараг авъя. Өө за, байж юм. Цаана очиж тэнцээ. Торгов! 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 Мөнгө. Наадхны чи ороод байгаа. Юу гэсэн үг юм бэ? Биданы чи ороод байгаа. Юу гэсэн үг вэ? За за за. Үнсээ. За ор ор ор. Аргуу дарга. Ор ор. Дарга тань дээр жолооч сүмэрийн ухаан үзье гэж байна. А Батсүрэн үү? Тий. Ямар хэрэгээр явж байгаа юм бол? Мэдэхгүй, нэлээн сандраад байдалтай явж байгаа шиг шүү дээ. За орооч орооч. За. Үгүй яа баялах вэ? Та сүрэнгийн дараа юм муу юм байгаа үстэй. Мөн яасан? Тэгээ энэ хэдэн гэж хийж яах юм? Юу гэж? Намайг яаж зовлохгүй та нар юм? Та нар юу яриад байгаа юм? Энэ надад юу болж байгаа юм? Өчигдөр би юм гарч байгаа байхгүй юу? Тэгээ энэ над ямар хамаатай юм бэ? Юу гэсэн үг юм? Та хэдэн гэж яах юм? Чи надад таалах. Танай гэр бүлийн асуудал надад ямар хамаатай юм? Өчигдөр та өөрт нь хэл заяа. Дараагийнх нь хэлэх хэрэгтэй байхгүй та нар. Чи надад таалах гэж чи юу? Үгүй таны харин хэлж гэж харин. Чи надад таалах. Өчигдөр харин заяа. Юу гэсэн үг юм харин танд би өгч заяа. Заяа та. Үгүй бүр яах вэ? Та нэр. Дараа танд гэрээ угаасан юм гэж. Аа за. Юу орооч орооч. Миний хайртай. Яасан? Чиний ухаан чи эрүүл үү? Яасан бэ? Юу яасан гэж? Чи яахаар миний хийж байгаа юм хийж байгаа юм? Тийм үү? Юу? За чиний юм ч юм уу? Солиотой чи миний хийж шүү дээ. Ой. Нас би чи хаана зарж байна? Гамба амбу ямар. За за за. За. Таны юу аа? Үгүй чи одоо эмэгтэй хүн үзээ да. Авгаа авдаг. Тэгээ би чи авгаас. Үгүй аваагүй шүү дээ. Өгсөн саяны телевизээр авлаа. Оо ааш. Өгсөн авгаас. Тийм үү? Хүүши. За ямар хүнтэй суусан бэ? Аа? Жинхэнэ чукар наа чи. За. Гэрээс гарахгүй. Байнга гэртээ. Хөөх, ёстой амар юм байна даа. Тэгээд ийм хялан цэхэн харж хэрэг мэрэг татна гэж гонжин ёо. Аа за. Тэгээ хүү. Тэгээд зурагчийн суваг үзэхэд улаацлахгүй. Байнга орох иргэний шил уусгахгүй. Үглэхгүй, Үглэхгүй, загнахгүй, загнахгүй, гашгинахгүй, гашгирахгүй. Танай авгайг харах юмсан. Уу харж болно шүү дээ. Хан хан одоо манай хүн явах уу? Тэгье. За чи явах уу? Намайг энд. За гэтээ гарч байгаа. За. За өшөө сууц. За. Сайн байна уу? Маш сайн. Хадан ээж чинь. Гүү чи энэ чинь манай авгай байхгүй юу? Авгай. Тэгээ ягаа. Та аваач та хайш юм чи. Болж ирж болж ирж мэн чадах юм уу? Би чамд хэлээ штэ. Гадуур дотуур иймээ тиймээ сэлгүүцээд байхгүй байнга гэртээ байдаг гэж. Тэгээ ягаа. Юу вэ? Танай авгай чинь хүн орж ирж байгаа. Би чамд хэлээ штэ. Манай авгай олон тоон үггүй. Өглөө загнаад байхгүй гэж хэлсэн шүү дээ. Тийм ээ, тийм. Хүн орж ирж байгаа. Хардаггүй юм уу? Би чамд хэлээ штэ. Телевизийн суваг үзэх гэж булаацалдсан гэж. Чи өөр яагаад зөөлөх яриад байгаа юм бэ? Чанга яриа штэ. Наа чи дүлий гэхдээ. Дүлий! Биш юм ээ. Өнөөдөр өстө аймаар сайн өдөр гэж шээ. За тэгсэн байна харин харлаа би. Харин Тэгээ та нар нэг насны ой мой хийх юм ярьсан уу? Одоо бүр больчихсон уу? Мэдж байгаа, мэдж байгаа. Мэдж байгаа юм байх та. Тэгэл хувцас мувцас одоо юугаа өмсөх юм байгаа амьтны нүдэн дээр одоо ээжтэй хийтэл одоо хугацаа баймаар юм одоо ихэн захиалж чадахгүй. Та битгий санаа зовоо. Би ээж аав хоёртой ярьсан. Тэгээ удахгүй мөнгө явуулна гэж. Аа би чи хүүчүү. Ээ. Я бүт та нар ичихгүй би ичихгүй шүү би ичихгүй амьтан орж ирэх юм бол энэ наа навсаагаар энэ сууж шүү амьтны нүдэн дээр. Та дандаа яах гэж ингэж явж идэм бэ? Би болно гэдэг шүү дээ. За. Өнөөдөр чи одоо уг нь сайн өдөр юм гэсэн энэ үс толгоондоо одоо нэг хайц майч машин тэр хүргэчүүл одоо уг нь гайгүй өдөр юм гэсэн дээ энэ одоо үсээ гусуулч навснаа яй дээ. Та яасан үсээ гусуулах гээд байгаа юм уу? Харин тийм ээ энэ үсийг нэг гусал энэ толгойг амраамаар байна одоо. Одоо ч нээрээ 100 болж байгаа. Гусуулахгүй аль би хараадах та. Нээрээ их ургацсан биш үү? За юм тэгээд санаа зовоод байх юм. Энэ чинь юун төлөө өчн охинтой байлаа? Охин гусаад өгч юм. Авдаг хүн байна, авдаггүй хүн байна энэ чинь өдөр судар авдаг өдөр авдаг өдөр янз янзын байж тээ энэ чинь. Тэгээ яах юм бэ? Биш эвээ жилтэй хүн амьтнаараа гусуулдаг юм аа. Эвээ жилтэй. Тий. Тэгээ манай энэнд эвээ жилтэй хүн байгаа юм уу? Одоо уг нь хулган жилтэй хүн байвал уг нь хулган жилтэй хүнээр гусуулчвал их зүгээр байгаа юм даа. Биш юм ээ. Энэ хажуу айлын хулганаах байгаад. За. Тэр чинь 72-ны хулгантай гэж ах шиг байсан шүү. Тийм үү? Тий. Болох уу? Одоо энд дамжин жам байхгүй юу? Тийм ээ, хулганаа ах гээд яагаа вэ? Хулганаа чи өвдө хулган жилтэй за. Хөөрхийсээ байж мүзээ. Энэ аав нь их сайхан гусдаг хүн байсан шүү дээ хүү миний. Аа. Аав нь одоо миний энэ үлсий чинь одоо зүгээр 10 20 жил гуссан хүн шүү дээ. Их сайхан зөөлхөн гартай аятайхан хүн байсан шүү дээ. Өө за бүр тэгж гусдаг байсан юм уу? Тийм аав нь багасаа бүр өссөн байсан шүү дээ энэ чинь. Өө за тэгвэл хулганаах болох юм шүү дээ. Болно шүү дээ одоо өөрөө зөвшөөрдөг санаж бол одоо. За би ер нь ингээ юм ээ. Охин гэл хажуу айл руу ороод хулганы ахыг ажлаасаа ирж байгаагүй юм мэдээ заа юу. За. Тэгээд тийм ээ. Охин гэл ажил руугаа гүйгээд юу яагаад тий таны үсийг хусах хайч аваад ирээ заа юу. За тэгж үз тэгж үз. Чи хурдлаарай хүүхээ. Хурдлаа санаа зов. Энэ одоо энэ хүүхдүүдийн удаа хөдөлгөөнтэй гэж юу. За нөгөө эртэл 80 жил болсон. За тэр нэг хулганаа нараад ирнэ. Тэгээд нөгөө үсний машин авахгүй. За тэгээд нөгөө тэр панаал сугсаа өдлөө дүг дуусаад за тэгээд нөгөө гараа явчихна одоо. За сайн байна уу мэдэхгүй. За сайн байна уу хүүхэд. За. Тэгэхээр сайн. Яагаад вэ нэг мө чойгоорол ингээ байж ил байна. За. За юу болсон? Өө яахав вэ нэг хүүхдүүдтэй ажиллуулад одоо хөгшин хүн ч одоо тийм болсон юм байна шүү дээ. Нас дээр гарахаар. Өө зүгээр одоо сайхан байна шүү дээ. Царай зүс сайхан байна шүү дээ таны. Хээ өгсөн нохой долоо. Гэрдээ ч одоо юу юуг өсөж болж ирээд л амьсгаадсан амьттай. За эмээ цаан чинь ерөөсөө эмээгийн ам чинь юм юм. Би ч одоо таныг би тэнхээ чинь өвдөж хавдсан болов уу? Яг нэг юм чойгороод явж ил байна. Тэгээд юу яах гэсэн юм аа? Өнөөдөр эмээний өдөр үзээд. За. Тэгээд бас нэг ивээл жилтэй хүн амьтан хулган жилтэй гэж чамайг гуйж байгаа байхгүй юу? Тэр юу яах вэ? Яах юм? Сайн өдөр харин хулган жилтэй юм байна уу? Байхгүй. Ам сангаа зүгээр. Тэгээд их сайн өдөр гээд. За. Тэгээд бас өдрөөр яах юм чи? Тэгээд жил усыг хараад чамайг чинь бас надтай ивээл жилтэй хулган жилтэй юм гэвдэ хүүхэд чи. Тийм би ч одоо хулган жилтэй шүү дээ. А тэр хулганаа нэг болоод тахгүй. Харин жоохон байхад хөгшчүүл амьсгалдаг байсан. Харин тэгдэг байсан юу хийж юу. Тэгээ харин тэгсэн юм аа хүүхэд. Тэгээд би яг одоо ийм жилдээ үнээр өнөөдөр нэг сайн өдөр гусуулчихдаг юм уу гэж дуудсан. Юу нэ? Эмээгээ нэг гусаад өгөөч ээ гэсэн. Усаа миний тоглож байгаа байлгүй дээ чи. Би тоглох юм юу аах вэ? Одоо энэ ойр хавьд би холбоод жилтэй хүн олдохгүй юм тэгээд. Би таныг хусах юм би. Үгүй чи одоо өөр хүн олдохгүй маа байцаад одоо аргаан бараа чамайг гуйж энэ хүмүүн одоо энэ ойр хавьд тэгээд хулган жилтэй хүн алга одоо тэгээд чамаас өөр хүн алга тэгээд. Одоо тэгээд өдөр судрын сайныг харж байгаа. Тийм ээ. Хулган жилтэй хүнээр. Хусуулах юм уу? Тэгээд одоо амьтан өөр гусчих амьтан алгадаг одоо тэгээ. Үгүй танай аав чи их сайхан гусдаг юм байж үү үгүй чи одоо мэддэг удаагүй мэдэхгүй байх одоо энэ. Манай аав уу? Тийм. Та манай аав сайн хусдгийг яаж мэддэг? Баян гусуулж байсан үжи мэдэхгүй яадаг би чи. Та юу? Тэгэхгүй яадаг би. Би байтугай аав чи энэ хавийн чухал нарыг бүгдийг гусдаг байсан юм чи бүр. Юу гэнэ? Ганц өөлхөндөө бүр сайхан гусна гэж. Бүр хичнээн сайхан гус хурдан гусна гэсэн. Гялмаас гусчаад яваад очдөг байсан шүү дээ. Танай аав чи одоо. Тэр одоо манай ээж мэдэх үү? Би мэдэхээр барахгүй да. Танай аав чинь аав чинь дагуулж намайг гусуулчаад тэгээд ааваа дагуулаад явдаг байсан юм чинь. Манай ээж үү? Тэгэхгүй яадаг юм бэ юу? Тэр одоо манай хавийн чавганцныг гусчид манай ээж дагуулаад явж байгаа уу? Тэгэхгүй яг вэ. Бүр савнаж байгаа сайхан гусна гэж тань. За хөгшин аа. Та ер нь буруу зунж байгаа юм биш үү? Юу гэж манай ээж аавыг дагуулаад хүн хавийн чавганц хусуулаад явж идэв чи. Тэгэхгүй яадаг юм бэ? Харин тийм хүн байсан шүү дээ гэж. За битгий дамжиглаарай аа. Үгүй одоо энэ надад хаашаа олсон юм бэ? Үгүй чи одоо яасан хүнтэй юм бэ чи? Тэгвэл мөнгө төлөе чи өгье чи өгье. Хэдээр гусдаг юм чи? Хөө за. Одоо надад мөнгө төлөх юм уу? Мөнгө нөгөө яана. Тэгээ би танаас мөнгө аваад таныг хусах уу? Үгүй чи мөнгө тэгэхгүй юм бол яах гээд байгаа чи тэгвэл. Та буруу зунж шүгшээ. Зөнөд байгаа юм. Мөнгөөр би таныг хусах уу одоо тэгвэл? Олон юм байлгүй гас гусаад явбал явсууд бай. За багтах шиг дарлаарай. Охин гялцаад ирлээ. Ирлээ. Хүрээд ирлээ. Аа. Хүрээд ирлээ. За хүнд чинь ярих юм ярихгүй юм бас хийх юм хийхгүй юм гэж байдаг юм бид үү? Яаж зуглана ахаа? Одоо би танай хөгшнийг ивээлж ихтэй тэгээ эн чинь хусчих уу аа? Харин би гуйгаад байж над хүүхэд чинь тэгээд үн дараад тухын. юм. За гэртээ чи боддоо. За манай өвөө чамайг ивээлж итэй юм байна. Миний охиныг хусуулчихгүй чи хусуулах уу? Хусуулна. Чи юу? Тий. Үзээ чи бүр цайцсан хүмүүс байна л да. Үгүй хулганаа та ойлголтоо хараа. Би таныг гуйж штэ. Манай эмээ хараа өнөөдөр заавал сайн өдөр балжин нэм дашныг давхцсан өдөр. Хоёрдугаарт гэвэл заавал хулган жилтэй өнөр хусуулна гэд би бүр ажлаасаа үсийг хусаад өгөөч ээ гэж таныг гуйгаад машиныг аваад ирлээ. Үс хусах юм уу? Үгүй энэ одоо энэ хүүхдүүд чи яагаад байгаа юм бэ? Одоо нэг ганц усаад өчгөнд одоо хамгийн олон юм. Эцэст нь хүн бол яг ингээл хүний чанар бол эцэст нь ингээл яг танигдаад тэгэл Хүүшээ. Тэгэл Та чи одоо яаж байгаа юм бэ? Чи өөрөө гахай. Би таныг гахай гэсэн юм уу? Гэтэ чи тэг дотроо тэгж бодож л байгаа шүү дээ чи. Хүчтэй новшуу яасан. Хөш хөш байж одоо чи. Яах гээд байгаа юм? Байж. Алаарай дээ. Хөш. Ой байж гэж чамайг хөш. Хөөе. Хөөе та босооч. Хөш нэг Юу? Чи юу одоо тэр галзууны өрөөнөөс нэг хэсэг тэр кантнаас гоош хүү тусаж ирээ зөө. Юу яриад байгаа юм бэ хөөе? Хөөе энд ус байхгүй. Ус байхгүй. Ус байхгүй хөөе. Оо миний юу Юу? Томроод авсан. Томроноос тэр стейкэн дээр нэг юу байгаа зөө. Стакан дээр 100 г байгаа зөө аюу тэр нэг. Юу стейк вэ хөөш? Хөөе эй босооч. Энэ машин тэргэн тайрууллаа шүү дээ хөөш. Юу гэдэг юм бэ чи одоо би хаана байгаа юм бэ? Юу хаана байгаа? Та хаана байгааг мэдэхгүй байгаа юм уу чи? Та үйлдвэр хэмнэлтийн нөгөө нэг цагаан хаалганы доор унтаж шүү дээ хөөш. Өө. Дааш тийм бахаа юу. Салхи нэр аймар daarад ирсэн. Хөөш нэг гарахтаа хаалга хаачих заяа. Юу? Хаалга хаачих. Хааж болдог бол хаачихмаар л. За ороод ир манай өлчтөө. За би яаж юм? Сайн байна та. Сайн сайн сайн. Сайн сайн ажлаас их юм байхгүй. Би харин ёстой их баярласан шүү. За. Би харин сүүлийн 2 сар өөрийгөө ажиглалаа. Үгүй юу ч мэдэхгүй байна. За. Бүр 2 сар өөрийгөө ажиглаж байгаа. За ашгүй ашгүй ашгүй. Би бүр албаар бүр айл майл хүртэл би орж үзсэн шүү дээ. Дэлгүүр мэлгүүр орж үзсэн би. Юу ч мэдэгдэхгүй бүр нээрээ. За. Зүг зүгээр байгаа юм чинь нээрээ. Өвчтөн маань энийг мэдэж бид нэрээ баяр шүү дээ. Оо би нээрээ ямар мөдлөө юм бэ? Энэ нэг жоохон юм танд би. Юу юм бэ? Бүү яах гэсэн? Зүгээр. Хэрэггүй яах та авахгүй яадаг юм бэ та? Та авалгүй би юм юу ч энэ байтугай би зүгээр нээрээ таны бол нээрээ ачиг хариулах ёстой юм байхгүй. Аа зүгээр. Ээж үгэлсэн. Ээж үгэлсэн нээрээ. Манай аав ээж нар өстө бүгдээрээ бөөн баяр нээрээ. Тэр Өвчтөний идэвэл тэгэл бөө баяр шүү дээ яах нь. За яах вэ? Би нээрээ зөндөө олон газар явсан шүү дээ би нээрээ. Би нээрээ одоо нээрээ би нээрээ яваагүй газар байхгүй шүү дээ надад ерөөсөө. Би нээрээ бүр өстө тэр лам хараач үзүүлж явсан. Би ардын эмнэлгээр зөндөө явсан. Би Орос эмнэлгээр явсан. Би хөхөд очиж үзүүлж явсан байхгүй ерөөсөө. Тан шиг нээрээ. Тан шиг нээрээ алтан гартай хүн ёстой байхгүй нээрээ. Таныг тань ёстой үнэхээр их баярласан шүү нээрээ. За баярлалаа. Ингэж нээрээ би нээрээ хулгай хийхээ болих юмсан гэж нээрээ би олон жил өөрөө боддог байсан байхгүй юу? Өөрөө их гар яваад байдаг байсан байхгүй нээрээ. Ерөөсөө хулгай хийхгүй. Юу ч хулгай хийхгүй байгаа нээрээ. Нээрээ би бүр дон туссан байсан чинь хулгай хийх нэг хэсэг. Бүр дон туссан байсан байхгүй юу? Зүгээр түшаал өөрөө ирэхгүй гар ингээд ийш ийш хүний харамаа хотроо ингээд яваад Тийм ээ, таны өвчин чинь бүр ёстой эцсийн Одоо би ерөөсөө хулгай хийхээ больсон нээрээ. За баяр хүргэе. Танд баярласан шүү нээрээ танд баярласан шүү нээрээ. Ээж бүр хэлээрэй гэсэн, аав хэлээрэй гэсэн, манай ах дүү нар хэлээрэй гэсэн шүү заа юу. Чамд ч гэсэн таны нээрээ гар нээрээ ста жинхэнэ алтан гартай юм шиг таал байна нээрээ. Ер нь та бид нар холбоотой бай хоорондоо тийм ээ. Би таныг одоо яг их чигээр нээрээ санаж явна таны хамаагүй туслах муслах хамаагүй юм зэн байвал хэлээрэй би хамаагүй туслая шүү заа юу. Захь мах юм байвал загшаагаарай заа юу. Хамаагүй дүүн гэсэн найдвартай шүү заа юу. За баяртай за. Баяртай баяртай. Хүш. Нааш та. Яасан? Би чамаас нэг бас тусламж гуйя. Хөө тэр ч юу? Би ч дүүн чадлал үрдэг юм юу ч хамаагүй туслана нээрээ. Ямар байна? Ийм л юм та. За хэрвээ штэ наад өвчин чинь сэдрээд дахиж хулгай хийгээд ингээд бүр өвчин чинь бүр хүндрэх юм бол эгчтэй байна штэ. Японд зарлаа. Баса. Чи гутлаа цөчгөрдөө. Би ямар гутал юм. Үгүй яг та саналаа харалтаа. Хэдэн хэсэг болоод одоо хэд унж байна? Бүтэн 3 унж болсон тэгээд тэр чигээр байх юм. Тэр хэдэн хадаас татах чинь чадахгүй юу? Би ямар мужаан байна уу? Чи арай дэндүү юм аа. Тэр гар soҕыг харалтаа. Каратаас босгоож хэдэн сар болж байна? Бүтэн сар болж байна. Үгүй ямар ч ч тийм. Чи ямар зовлонтой юм? Би ямар сэлээшэр байна уу? Хараби ханасотиме. Би жаргалтай. Би жаргалтай. За. Оо, эс татсан шүү дээ. Яс ирэх гэж юм. Харин тийм. За миний энэ овоо шүү. Карата янзлууч. Карата янзлуулсан. Тэгэхдээ сэлээсэр ирээгүй. За, тэгээ чи өөр янзлаа. Хажуу айд энэ овоож байгаа. Жагаа юу? Тий. Овоо шүү дээ. Янзлаад өгч байна. Жагаа чи өстө гарын төлөө юм хийчихдэг хүн биш үү? Үгүй. Үгүй чи овоо шүү дээ. Чи мужаан юу? Мужаан хийх юм. Оож байгаа янзлаа гэж татчих. Жагаа юу? Овоо. Оож байгаа чи өстө юм янзалчихдаг өстө мундаг хэрэг шүү дээ. Чи гутлыг хасаа. Наасан байгаа зү. Жагаа янзлсан. Овоо. Чи тэгээ нэг баярлаа гэж хэлэхэд тав арам сонсов уу? Та бас мөнгө авахгүй гэж хэлээ. Би яадаг? Би яах вэ? Эсвэл дуулаад эсвэл биеэрээ төлчих л гэж хэлээ. Миний анд сайхан дуу дуулаад өгч. Би ямар дуучин юм уу? Хойш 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 хойш. Хойш. Хойш хойш. Аа, тоо дуу хойш. Хойш хойш хойш. Ямар тоо тоо хэдэн. За за. Одоо яг дууссан шүү. Наад чи яа. За, хогч шүү чи аа. Сайхан мэдээ. Энэ одоо салаа зураад тийм бэ? Одоо хогч шүү. Хэл мэлээ гаргаад за наадах аваад ороод ир. Сайхан мэдээ наадах аваад. Наадах аваад. За юу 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 Одоо яах вэ чи? Яах вэ чи? Би л очив. Чи ажлаа хийж байгаа нэг дарамттай хэн бэ чи? Хүн. Хүний чи мэдчих. Аа? Хэдэн он ба чи хөш? 2006. Ямар толгой шаар чи хөш? Толгой. Овг чи юм. Орж байгаа. Аав чи нэрийг асууж байна. Бондоо. Нэр чи юм. Тэндээ. Яах гэж байж. Ээж чи хэвдэг вэ? Бондоо. Яхаар чи хүнээ фоко гэж чи? Яхаар чи хүнээ фоко гэж юм бэ чи? Би доромжлоо. Доромжлсон чи. Үгүй би ганцаар орчих гэл гэсэн шүү дээ. Ганцаараа байна гэдэг чи ядаж ингэ хэлж болдгоо юм чи аа? Яха миний энэ талын хураа ингэж сүрмсэр татаг гэмтсэн байхгүй. Тэгээ ингэж. Тэгээд Тэгэл та чи өөрөө миний үүдээс аландаа гэдэг гэсэн шүү дээ. Би чамд битүү бай дүүрэн байна гэж анхааруулад байгаа юм. Оо. Тэр чи үүдээс салааш болоос гаргаад хэмбэ чи ингэж өгдөг. Үгүй би салавч гаргаагүй. Гаргасан шүү дээ чи. Үгүй над олон дүн чи чихэлдээ орчих гэсэн байхгүй юу? Наадах чи би яаж болж? Хэл мэлээ гаргаад нүүр амаа доромжлоо чи яах гэж байгаа юм? Үгүй доромжлоогүй. За чи чинь хэл мэлээ гаргасан доромжлоогүй юм шиг аа? Нүрээ хавчуулаач болтугай оръё гэсэн байхгүй юу? Харж болдгоо дороогүй юм чи. Харь. Харь. Манай ховдод шүү дээ. Үгүй хотод гэр орон байдаг юм уу чи? Байхгүй. Оюутны байранд. Э яваач. Яах юм тоглолт орч. юм бэ? Гарах. Э гарах. Гарах. Огооч. Ганцаараа. Хоёрыг хавчуулаад авч давардаг ш. Наад хөөл яваад ямар юм ваац намайг сармагч гэж доромжлдог шүү дээ. За бол. За илт. За илт. За одоо сандрахгүй шүү. А? Та. За юу болсон? Нэгдүгээр. За нэгдүгээр. Салаа. За Чи тайван хэлдэг чи яах гэдэг юм чи? За. Би чамайг чи яагаад гэж хэлсэн юм бэ? Гүйцэтгэе. Би чамайг нэр яах юм бэ? Чи юм ийм байж яах юм гэсэн гэж. Дуртай. Дуртай биш. Чи ер нь яавал гацхгүй ярьж байгаа юм? Дуулуул. Дуулуул. За тэгвэл дуулаач. Тийм. За дуулаач. Охой замдан модондоо бөмбөр минийхөө толгой сүүдэр дайрандаа бөмбөр минийхөө. Харин чи дуулж илтгэхэд бол яг зүгээр юм биш үү? Сая яасан гэнэ тэрийг дуугаар илтгэж. Нэгдүгээр салаа үнэн жагсаадаа, хоёрдугаар салаа хоол орсон доо. Насан нэг хүүхэн гадаа ирчгээд тантай уулзмаар хүсээгээд байна. Хааш нь оруулах юм бэ? Хаана байх юм бэ? Шууд түргэн уулзмаар байна гээд байна. За за манай гадаа гарсан гэж хэлж үү? Айхоо зэхоо таны хэсгийг дамжуулъя хөө. За сайн байна. За үүнээс чи надад дандаа дуугаар ингэж илтгэл өгч шүү. Мэдэв үү? Яв. Дарга болох уу даа бөмбөр минь хөө. За болон илтэг. Танай эхнэр чинь харчихлаа даа бөмбөр минь хөө. Юу гэнэ? Хэзээ ч хүн цус авчаад чи яахаа болж чи? Дуулахгүй гацсан шүү дээ дарга минь хөө..